За манайх цааш та бол бас ямарч ирсэн эднэрийг юунуудаа бол бас ингээрэ шинэлэг өөрчлөлт маягаар улс орны гадаад дотоодын амарчтыг авъя гэж бодож байна. Яг бас өндөр аяллалын маршрутууд байна. Малч айл орч ич. Одоо юу байх? Гэсэн байгалийн түүх дурсгалын газруудаар явах тийм маршрут байна. За энэ Монгол Герман хамтарсан энэ ажилчлалын байгууллага ирлээ. Нэгэнт одоо бас нэлээд олон асуудал шийднэ гэд төлөвлөсөн боловч хөрөнгө одоо юм уу гэсэн. Гэтэл төслийн хөрөнгөөр болтол үндсэндээ нэлээд их тийм боллоо. Аа бод төрөнгөөр бодис одоо хөрөнгөөр болт ийм одоо тиймээс хад сэтгэл санааны ажил хэрэгч хэрэг маш тийм үзвэл. Тэгээ одоо би бол үндсэндээ 10 сая төгрөгийн хөрөнгө болт авсан. Тэн дээрээ нарийн дараа би сэтгэл санаагаа бас 10 сая одоо хөнгөлөхөөс юм дээр юм тийм ийм одоо байдлаар бас хөрөнгө болт асуудал. Тэгээ над түр оруулс индекс хөрөнгөөр болтол ажил хэрэгч маш нийцсэн. Би одоо тодорхой хэмжээний хөрөнгөтэй боллоо тийм ээ. Орлоготой боллоо. Тодорхой хэмжээний 3 4 одоо байнгын ажлын байртай боллоо тийм ээ. Төр ажлын байр үүсэнтэй би одоо 3 4 төр ажлын байртай боллоо. Ажлаа ерөнхийдөө бас нэлээд сайн хийгээд явж байна. Манай гэрүүд бол ерөнхийдөө бас нэлээд гайгүй стандарт энэ гэрүүд байгаа. Тэгээд дээрс нэмээд бол бид нар гэрүүд гэхээс өөрөөр гадна төгчлөлтийн ажил дээр л ерөнхийдөө анхаарна. Төслийн хүрээнд бид нар бол одоо ингээд нөхөрлөл байгууллаад ерөнхийдөө ингээд ажиллаад жил гаргийн хугацаа болж байна. Энэхүү төслийг маань дэмжиж бүгдийн ажилд үргэлж тусалж, эргэж тойрч байдаг аялал жуулчлалын даан төслийнхэн доо маш их баярлж байна.